Таунцлогийн төш компани сайжруулсан шахмал төвчний үйлдвэрлэлийн өнөөг юм байдал толгомдож байгаа асуудлын шийдвэрлэх ажлын хэсгийг засгийн газрын хэрэглэх газрын дарга нь ямд орж ахлахаар болсон. Ажлын хэсгийн ахлагч нийслэлийн удирдлагуудтай өргөтгсөн хурал хийлээ. Энэ үеэр засгийн газрын хэрэглэх газрын дарга нь ямд орж ажилгүй байгаа дүүргийн орлогч иргэдийн хурлын төлөөлөгч нарыг ажилтаа болгож төвчний ажил татан оруулахыг үүргэтлээ. Бүх талаас хяналт тавих хэрэгтэй гэж хатуухан санасан юм. Шахмал төвчний ажил бол зөвхөн таунцлогийн төш компани ажил биш. Дүүргийн дарга нар тухайн дүүргээ сонгогдсон төлөөлөгч нар ч анхаарч бүх талаас хяналтыг тавих ёстойг анхааруулсан. Мөн төлш борлуулах цэгийн сонгон шалгалтыг оройтуулж хийсэн нь алдаа болсныг сануулсан юм. Сайжруулсан шахмал төвчний борлуулалтын цэг 280 байсан бол өнөөдөр 412 болж нэмэгдлээ. Энэ 7 хоногийн сүүлээр 450 болно. Цаашдаа 600 болохоор бүх ажлыг бэлтгэл хангасныг нийслэл иргэдийн төлөөлөгч дуурлын дарга Батайсан танилцуулсан. Нийслэл иргэдийн төлөөлөгч дуурлын дарга Батайсан төлш борлуулах цэгүүдийн сонгон шалгалтыг нэг өдрийн дотор хийж маргаашнаас нь шууд гэрээ байгуулж шуурхан ажиллаж байгаа гэсэн юм. Мөн төлш борлуулах цэг ажилуулж байгаа иргэдэд нийслэлээс урамшууллыг саадгүй өгч байгааг нь. Өвлийн оргил ачааллын үед 300 үрхийн дунд нэг цэг байхаар тооцоолж дээрх асуудалтай холбоотойгоор дүүргүүдийн удирдлагаас бүрдсэн ажлын хэсгийг тухай бүрд нь шийдвэрлэж ажиллахаар боллоо. Өнөөдрийн байдлаар нийслэлийн хэмжээнд 71.4 мянган тонн сайжруулсан шахмал төвчний нөөц байна. Энэ нь оргил ачааллын үед хагас сар энгийн үед нэг сарын хэрэглээ юм. Энэ 7 оног гэхэд 450-тай байхад бид нар нодлингийн мөн үеийн 12 сар, 1 сар гэд ингээд дууснаас даруй бараг 40-оор илүү байгуулчихна. А дээр нь нэмээд одоо нийслэл дүүргүүд ярьж хагаад саналын буюу 600 хүргий гээд байгаа шүү дээ. Тэгээ иргэдийн ч гэсэн өсөлт байгаа байхгүй. Засаг дарга зэрэгч өөр энийг ахлаа. Тэгээ бүх төрөг орлогч дарга нарыг яг энэ төвчнээс хариуцуулаа. Тэгээд өдөрт нөхцөл байдлаа өглөө нэг тоорч үзээд баримжаагаар та тэр таван газар цаал ажилтны зөндөө байгаа шүү дээ. Ороод нэг нэгтгээд тэгээ энэ болд гэдэг энэ утас энд мэдээлэл өгч хот дээр юугаа нэгтгээд орлогч дарга та хот дээр дүүргүүдийн өдрийн мэдээллийг нэгтгээд орой болд туцаар яриад мэдээлэл өгчих. Тэгээ засаг дарга орлогч нь толгоолаад хот дээр нэг ажлын хэсэг дүүргийн юута орлогч нарын бүрэлдэхүүн ажлын хэсэг байгуулад дүүрг нь дүүргийнхаа засаг даргын захирамжаар дахиад нэг ажлын хэсэг байгуул. Тэгээ тэр дүүргийн урлын төлөөлөгч албаны холбогдох хүмүүс оролцуулаад энэ цэгүүд тэр ажлын хэсгийнхаа гишүүд тувааж өгөөд ойлгосноо. Энэ цэг Чингэлтэй 17 дугаараар дорж хариуцсан гээд ингээд өдөр болгоны өглөө орой хоёрт нэг удаа очиж энэ юмныхаа нөхцөл байдлыг хэвийн болтол нь хяналт тавиа. Нэг шуудаа сайжруулсан шахмал төш өнгөрсөн хонд 3750 төгрөгөөр зарагдаж байсан бол засгийн газраас шийдвэр гарч үнийг 50% бууруулснаар нэг шуудаа төшийг 1875 төгрөгөөр иргэдийн гар дээр хүргэж байна. Төлшний үн хямд байгаа нь иргэд ихээр нөөцлөх шалтгаан болж байгаа тул гэр хорооллын иргэдэд төлшийг тэгш хүртээмжтэй хүрэх хүтнээс сайн картны хяналтыг сайжруулахар боллоо. Сайн картаар нэг өрх 7 хоногт 6 шуудаа нүрс авах хэрэгтэй. Энэ нь өвлийн хүтэн саруудад айл өрхүүдийн хэрэглээнд хөрөлцөх хязгаар юм байна.